бэлтгэл дээвэрлэлт агуулах, борлуулах үйл ажиллагаанд хяналт шалгалт хийж байна. Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас хийсэн хяналт шалгалтаар мах махан бүтээгдэхүүн, эрүүл ахуйн аюулгүй байдлын үндсэн шаардлага 7023-2001 стандартыг зөрчсөн зохих зөвшөөрөлгүй мал төхөөрөх газар мах боловсруулах үйл ажиллагаа явуулсан мал тээвэрлэн өөр гарал үүслийн кодор Улаанбаатар хот руу нэвтрүүлэхийг оролдсон зэрэг зөрчлүүд илэрчээ. Мөн мал нядлагааны явцад гарч байгаа дайвар бүтээгдэхүүн, яс цус зэргийг боловсруулах технологи байхгүйгээс ил залгаа хаяж орчны бохирдол үүсэх гэсэн нь тогтоогдсон. Тиймээс Монгол улсын шатар сайдад махны шат дамжлагыг бууруулах чиглэлээр орон нутагт стандартын шаардлага хангасан мах бэлтгэлийн газар байгуулах саналыг өргүүлээд байна. 5-6 шат дамжлагыг дамжиж байгаа. Хэрэглэгчийн гар дээр очтлоо. Энэ 5-6 шат дамжлага нь өөрөө чейнжүүд байгаа бол. Тэгээ энэ дээр дор хаяж 2200-аас 3000 төгрөгийн нэмэгдэл доотлол нь орж байгаа. Шат хууны үн болон нөөцөд хяналт шалгалт хийлээ. Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас шат хууны худалдаа эрхлэгчдэд хэрэглэгчдийн стандартын шаардлага хангасан шат хуунаар хангах, дөрөвдүүлсэн сурталчилгаа урамшуулал явуулахгүй байх, үн нэмэхгүй байх талаар албан шаардлага хүргүүллээ. Шалгалтаар шат хуун хадгалах нөөцлөг савнаас бохирдол илэрсэн зөрчил тогтоогдсон тул мэрэгжлийн хяналтын байгууллагад цаашид үргэлжлүүлэн шалгах, загдаагийн ерөнхий газарт шат хууны бөөний худалдаа эрхлэгчдийн хууль бус худалдааг таслан зогсоох талаар шаардлагатай арга хэмжээ авч ажиллах, Тээврийн цагдаагийн албаны замын цагдаагийн газарт хувийн өмчлөлийн авто цистерн бүхий иргэд газрын тосны бүтээгдэхүүн тээвэрлэн худалдаалж байгаа байдалд тогтмол хяналт тавьж үйл ажиллагааг зогсоох талаар саналыг албан бичгээр хүргүүллээ. Гүнс өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтөд холбоотой хяналт шалгалт хийлээ. Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын даргын батлсан удирдамжийн дагуу гүнсний өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн болох урил бүтээгдэхүүн, талх сүүний үн өссөн асуудлаа Сүүх хувьцаат компани, талх чихэр хувьцаат компани, алтан тариа хязгаарлагдмал хувьцаат компани, өгөөж чихэр бов хязгаарлагдмал хувьцаат компаниудад мэрэгжлийн хяналтын ерөнхий газар, гайлийн ерөнхий газар, гадварын ерөнхий газар, онцгой байдлын ерөнхий газартай хамтран хяналт шалгалт хийлээ. Шалгалтаар гамшигаас хамгаалах тухай хууль болон засгийн газрын 78-р тогтоолын заалтуудыг зөрчиж, үүргээ биелүүлж ажиллаагүй тогтоогдсон тул Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас алтан тариа хязгаарлагдмал хувьцаат компани, сүүх хувьцаат компанид торгуул ногдуллаа. Хяналт шалгалтын ажлын дүнд алтан тариа хязгаарлагдмал хувьцаат компани, сүүх хувьцаат компанид бараа бүтээгдэхүүний үн бууруулах, албан шаардлага хүргүүлэнд алтан тариа хязгаарлагдмал хувьцаат компани урилгын үнийг килограмм тутмыг нь 60 төгрөгөөр буцааж болголлаа. Нийгмийн давтлаас хүртэл чөлөөлж өгөөд байхад за гэж хэлчихэд үгүй гэд ингээд үнэ нэмэгдээд байгаа энэ асуудал дээр бид нэр тодорхой хэмжээнд нийслэлийн онцгой байдлын газартаа хамтарч ажилласан. Aero Mongolia, Kunu Airways компаниудын үйл ажиллагаанд хяналт шалгалт хийлээ. Агарын тэмрэг компани аж ахуй эрхлэгчид хэрэглэгчийн эрхийг зөрчсөн гих гомдлын дагуу Aero Mongolia, Kunu Airways компаниудын үйл ажиллагаанд хяналт шалгалт хийхэд судал дүүрээгүй гих шалтгаанаар нисдэг цуцасан зэрэг хэрэглэгчийн эрхийг ноцтой зөрчсөн нь тогтоогдсон. Тиймээс иргэний нисхийн ерхий газар Kunu Air хязгаарлагдмал хувьцаат компани, Aero Mongolia хязгаарлагдмал хувьцаат компанид зөрчил арилгах албан шаардлага хүргүүллээ. Ламбардны үйл ажиллагаанд шалгалт хийлээ. Тэгээд гүйцэтгэлийн шалгалтын өрөөнд ямар ажил хийгдэх юм бэ гэхээр зэрэг одоо энэ ламбардууд хэрвээ ямар нэгэн байдлаар өмнөх зөрчил үүсгэлээ арилгаагүй нөхцөлөд нь хэвээр байх юм бол хэрэгшээ үйлэн дагуу албад хариуцлага хүлээлгэнэ. Хяналт шалгалтанд хамрагдсан ламбардуудын ихэнх нь барьцааны эд зүйлсийг үнэлэхдээ зах зээлийн үнээс 50-80% доогуур үнэлж авдаг. Зээлийнхүү нь барьцаалсан эд зүйлээс шалтгаалан 7, 14, 21, 30 хоногийн хугацаатайгаар бүр тооцдог. Хугацаа хэтэрсэн хоног тутмаас алдаг тооцдог нь тогтоогдлоо. Хяналт шалгалтын дүнгээр улсын байцагчийн дүгнэлт гаргаж, барьцаалн зээлдүүлэх үйлчилгээний хууль эрх зүйн орчинг сайжруулах, хяналт хариуцлагын тогтолцоог бий болгох чиглэлээр санал боловсруулан холбогдох төрийн байгууллагуудад хүргүүлж, зөрчлийг арилгуулж 287 ламбардны үйл ажиллагааг цуцлах арга хэмжээ авч ажиллалаа. MNBC телевизэд хяналт шалгалт хийлээ. Монголын телевизүүдийн холбооноос MNBC агарын олон сувгийн үйлчилгээнээс өргөн зурвасын 16 сувг, кабелийн 19 сувгийн сигналыг ямар нэгэн мэдээлэл өгөлгүйгээр тасалсантай холбогдуулан гомдол ирүүлсэн. Тус гомдлын дагуу харилцаа холбооны зохицуулах хорог яаралтай арга хэмжээ авах. Монголын телевизүүдийн холбоонд энэхүү хэрэглэгчдийг хохироосон үйлдэлээ зогсоохыг хүсч албан бичиг хүргүүллээ. Мөн Монголын олон сувг дамжуулалтын холбоотой уулзаж хэрэглэгчдэд очиж байгаа сувгийн чанарыг сайжруулах, үн тарифыг өсгөхгүй байх, системийн нөлөөлөл болон өргөн нэвтрүүлгийн тухай хуулийг дагаж гаргах журмын төслүүдэд тэгшүүлсэнтэйний зарчмыг бариулах, эднийг талыг давамгай байдалд оруулахгүй байх асуудлуудыг шийдвэрлэхээр боллоо. Цементийн асуудлаар хийх хяналт шалгалтын ажлыг эхлүүллээ.
Барилгын материалын чанар аюулгүй байдалд тавих төрийн хяналт хангалтгүй байгаа талаар барилгын материал үйлдвэрлэгчид дөрвөн бус байгууллагын төлөөлөл барилга цэгийн сайтын удирдлагуудтай уулзалт зохион байгууллаа. Уулзалтын дүнд барилга хот байгуулалтын яам, барилгын материал үйлдвэрлэгчдийн холбооноос шаардлагатай судалгаа мэдээллийг гаргуулж хяналт шалгалтын ажлыг эхлүүллээ.